Гэхдээ намайг жоохон багтал нэг тэрийг айгүй хэрдэг гэсэн. Ингээл нэг жоохон дөнгөж одоо төрсэн охинд биш э хүүхдэд ингээл аавч яар амар хүүхэн ингээл бойтог өмсүүлэл байдаг гэсэн юм л тэ. Тэгсэн чинь зайлгүй нөгөө хүүхэд нь айгүй жоохноро ягаад ч юм дэ одоо өвчнгөөс ч болоод юм нас орсон юм байна л та. Тэгэл нөгөө шүн оршуул нөгөө нэг хүүхдэд оршуулчаал аавч хоёр гэрте урж яа шүн унтах гал хэвчихсэн. Нөгөө нэг оршуулхдаа бойтгийн тайлаад а биш э чинь ингээд юм байна. Яа юу яагаад ч хэлээд нэг лам амд үзүүлдэг ч хэлүүдээ тэгсэн чинь лам нь оршуулхдаа энэ бойтгий заавал өмсүүлж оршуулаарэ гэж хэлсэн ч байдаг үлээ. Тэгсэн чинь аавч хоёр нөгөө мартчихдаг ч үлээ. Ямар ч гэсэн бойтгүйгээр нь оршуулчихдаг байхгүй зайлшгүй жоох үгүй. Тэгсэн чинь шүүн хоёлоо унтчихсэн чинь ингээд хаалга тох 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 гэл амар гинж мэж дуурал ингээд тэгэл гайхаал лав нь босоод хаалга онголсон чинь хинч байхгүй. Тэгэл гайхаал нь одоо яс сони ингээд тэгэл дахиад хоёр удаага очивол унтчихсэн чинь дахиад хоёр удаага хаалга амар удаан тогшоол. Тэгэл аав нь бас очивол онголгол үзсэн чинь бас хинч байхгүй. Тэгэл буцаал дахиад унтах гал хэвчээс тох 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 гэл тогшоол. Энийг гол нь амар тийм эвгүй аашигтай ярих хэрэгтэй хаалган дээр амар тог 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 гэл тогшсон мөгшсөн гэл. Тэгэл гуравтаа очивол онголгон гут нь хаалга яг нээсэн чи өөдөөс нь ботго авъя гэл амар чанга орилоод нөгөө нэг сонсож байгаа хүмүүс цочоодаг байхгүй. Яаж чагаад би тэг нөгөө тийм ямар ч уйдгартай ярьч юу. Яадаг амар моцикл энэ моцикл унаад ийш тийш явах юм шивс тэгвэ. Тот өмнөх хардаа натга сөхөөд харал гэж аа. Линкогийн одоо бүр тийм кастом моцикл гэсэн гэж шүү. Сагойно. Дээ. Дэмо Тэгээд юу нэг тим кастом юм бэ? Рэйтэгийн шинжилгээ үсэн сүүчийн атсмаар. Ад миний ойлгосноор одоо тийм сүнс одоо анти сүнсний сүнслэг тийм технологитой гэж сонссон. Хойло энийг унах юм бол юугаар бол одоо нэг манангаар бол асуудал явчих байхаа гинэ. Я бодоод л тэр бүгэ болох юм уу? Чимээгүй аль жоохон бодоодох юм. Гур асдагч хүн биш тээ. Асахгүй дотор нь газ байхгүй гэж тээ. Бензин байхгүй гэж тээ. Тэгээ кастом турбо чарж нь бас эвдэрчихсэн байна. Оо ямар олон юм ийг солих юм бэ? Газар доорох одоо тийм англиун тос бос олох хэрэгтэй. Гой өнөртэй тос олох хэрэгтэй гэнэ. Энэ энгийн байк биш ээ. Тэр манангаа шууд нефт одоогаа явах чадалтай байк байгаа маа. Гэтэ тэхийн тул одоо нөгөө ертөнцийн тийм тос хэрэгтэй. Тэгээд хойлонд нь наач тэр байхгүй юм. Хойл яаж тэр тосыг олж авах юм? Хэмэтлээ. Эсэ дринк отом эдтэйг ярих хэрэгтэй юм шүү. Тэ мэдхгүй юм бол тэг хойл яах юм бэ? Дэнэ удаасе. Матаа таа. Одоо хинэг л одоо чи ихтер тусахж байгаа л та. За чамаг одоо өдөржингөө хүл авахд уцаа авах чинь хүлээгээд одоо байж чадахгүй байсан болохоор рекорд бичлэг хийгээд үлдээлээ гинэ. Ярах хэрэггүй зүгээр л миний зааврыг сонсоо. Наа чи ээдэ холоо. Чи гараж дотор байна аа. Тийм болохоор Ринкогийн одоо мотоцикл төр очсон байгаа гэсэн үг ээ. Тэгээ одоо чамд Underworld одоо тос хэрэгтэй байгаад байна тийм үү? Тэгээ би чамд урд нь хэлчихсэн шүү дээ КК чи мартчихсан юм уу? А тари да нэ. Фантаг залуу юм уу? Одоо нөгөө ертөнцийн одоо нэг нөлөө нь айгүй хүчтэй байгаа газруудаас тэр тосыг олж олд юм аа. Одоо манай дэлхий рүү одоо ингэ гоожиж орж байгаа одоо тэр хэсгүүдээс олж олно гэсэн үг ээ. А за тиймэрхүү газруудаар яваад хайдаа. Баяж та. Цөөч. Та хоосонс дээр нэг клүүтэ олчлоо те. За хаагаар явах вэ? За мэдхгүй юм. Дээш нь өндөрлөх газар гарч байгаа. Тэгээд энэ тэнд юу юу байна харцгаа гинэ. Митаке үл хөдлөх хөрөнгийн оо байр нь хавцаа ойрхон байгаа. Тийш хавцгаа гинэ. Заавал энэ замаар буцаж явах юм аа тэгээд. Эдөтте
Ээ тэгэл дандаа иймэрхүү бичлэгүүдээр хүмүүстэй хоорондоо ярилцдаг юм өстэй. Бараг л дандаа тэгдэм да. Тэгээ заримдаа одоо бүр нэг нөр хитэн 7 хоног орч хамаагүй ямар ч үг одоо хүн дэж дуурахгүй явчдээ ингэнэ. Тэгээ нэг одоо би цаатаж яриулах гээд ардталт нь энэ жаш ингээд нуугтаад байжсэн гэдэг. Тэгээ боссон өсчихгүй. Тэгтээ дараа нь одоо 20 минут 20 минутын тош үргэлжилсэн нинжанад энэ талаар одоо та фактууд над руу илгээсэн байсан гэнэ бичлэгээр. За, энийг очиод нэчхүн. Байк. Сгой кайзоо да нэ. Тэр Ринкогийн байк сты мундаг юм а те. Тийм ээ, цаадал чинь ийм өрхөө юм айгүй их сонирхолтой юм байна. Ринко ялангуяа айгүй их сонирхолтой юм байлаа гэнэ. Тэр зөвхөн тэр байк хийчихсэн ш. Энийг одоо бүр өөрөөх нь цэвэрлэгч роботыг үртэл хийжсэн гинэ. Гэхдээ одоо яг үнэндээ одоо шүүр одоо гартаа барьж авахаас цаа чинь бүр ингээд үхчих гээдсэн болох төр юм байна. За милигээс бол ялч аймаа хурдан цаацдаг болчих. За тэрнээс гадна хэдэл яаж өвтөх юм дэше гарах уу? За жинч сум ногоо сумных ногоон өнгөр ялцаа тааг бодвол а тийм ээ. А за энэ чи дор дэше гарч юм шиг. Окей. За тэр торыг торигетиг суулчаад хэдүүлэнд нөр хийх юм сайт квестэд байна сонирх. Аа гутлаа алтчлаа гинэ. Энэ гутлаа алтсан сүнс агаал та. Мотцгүйрхэст. Өвчин дээр нэ гэж бодоодсон чи дээр байгаа юм шүү дээ. За тэнд нилээ эвгүй моб байгаа харагдчихын да. Заавал байлт юм чам. Окей. Хуй, come on. Ой. Замбрааг 7 голтой байж та. Юу? Аа, зү тийм. О, дахиад нэг юм уу? Йоо, би бүр дотроо 1 2 3 4 5 6 7 8 9 10 гэж тоолж идэг нас гарч байгаа сонноо та. Come on, алей. Аа. За, 3 гейт. Тинч авсан. Тинч та бас дахиад юм амар гаргаа. Ой. Ма. Стил амьд юм уу? Хуй өхөөч. О май гад. Эт. За тийш одоо бодвол дахиад нэг байгалах та. Оо байхгүй нүгүй. За. За найс. За ийш. Аа нэг ногоо мууч юм байна. За энд юу нэг хийх юм айгүй их байна.
Hi. Stranger. За энийг Film camera, hunting photo. Unsettling clashes. За энэ дандаа нэг иймэрхүү амар амар тийм муу ёрын сүнс мүс алхам алхахтай холбоотой тиймэрхүү юм бодлож авдаг гаралтай. Тэний 500. За Jesus statue ихийг олё. За тийм үү энэ ч дахин нэг авах шиг юм тий. Тэний 500. Дахиад Jesus statue олё. А бас Tanuki олмоор нь гэж ингэж залбирч болд юм шүү дээ. Дахиад нэг л талбирт юм бах та. Ингээ талбир залбирт юм бах та. Амар том авчих. Хани ва. Earthenware statues and figures produced during Japan's Kofun period. За Kofun period-д нь мэдэхгүй одоо хэдэн ч оны үе яри. За хоёрхан л энэ Jesus statue очив. Энийг аваг баг. What? Энэ хэрэг цохоод. Үй үй сайд яах гэж шүү дээ. Нөгөө дэлхийгээ сонгох гэж шүү дээ. Хууч нь янз бүрийн тоглоомнууд дээр иймэрхүү алдаа амар их байдаг ус аахгүй. Гад нөгөө нэг газар нэвтлээ доошоо унцдаг. Тэгээд тэрийг дэлхийгээ сонно гэж ярьдаг. Олон дэлгүүр би ч яах гэж ийшээ бууж ирсэн юм. Тэр Jesus тачиг авах гэж ирсэн те. За авчи та. Тэ байгаад байгаа юм. Эний нэр тоглож дуусчаад засварлахтаа бүх сүнсийн цоглуул бол яад юм бол гэж Google дэж үзье гэж одоо л хаага мартаа яваад тах. Хоо. За юунд наад юм аа хоолод. Одав. Бөөр би ураага жижигхан болсон би муурын бахал гэж бодлоо шээ. А чи наваг энэ Jesus statue-аа айгуул дагуулж чадах те. А тийм юм байна л та. За. Мимамотте кресо. Соодана. Одоо хэдүүлээ. Энийг авчих уу? Аа ярих юм битэр. Зүгэл чигээрээ тачгантал гүйж явах та. Хоо энэ хаашаа яваад байгаа. Ийшээсээ юм нэвтлээд ороо алга болчихаа. Йой. Токио. А хүрл тол гинэ. Гэт за тгснэ одоо хэдүүлээ ийш. Чи яг дээр энэ ара энэ Jesus тач шүү дээ. Энийг очив ч. Энийг үл гүйцлэх үү? Эч та бүр наа тэнгэж авах юм шиг. Эний нөгөөдөлт нэ, нөгөөдөлт нэс юм штт. Яг нөгөөдөлт нь байж тэнэгтвэдэ гэж басна. За, за өөдөөс харнаа нэг юм крипи. Аа, энэ ара. Энэ гарыг
Зам тааралцсан магата маа надаа аваад явдсан дээр хаа. Оо хөрхи. Кэкэ. Асоко. Анте. Хашин хэсгэнэ. Айца кочё кинштэйнай. Ато ва гоки га томару маде. Ти цаашин хэсэр хаа. За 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 за. За ийш болж чамаа дагаж чадна. Мөрөгцсөн үү? Имага чанс дана. Омаэ мо ёкай но кангай га вакатте кита на. Оо, доошо бүр омчдаг гэнэ. За за за, угаасаа замаараа явсаар агаал энэ квест дээр хүрэтрил. Эй, нойто, нуугдаж тоглоё гинэ. Чи ёск үү те, чамтай хамтад тоглож байгаа штэ. Тийм л те, гэхдээ би дахиад тоглоомор штэ. За, come on, тоглоё л та. За за, дахиад жоохон тоглохоо штэ. Ята. За шрайн граунд одоо нөгөө нэг шрайн гэдэг чи одоо ийш хэлээ бах та бол. Шрайн чи одоо дуган биш ээ одоо юг хэмдээ ойлгож байгаа юм тийм манайхад тэрний газар нутгийн газар нуугдчих намайг олоорой гэнэ. Мангар залхуу нөттэй. За за та нар үгээс ойлгож байгаа юм тийм гэсэн. Орчлохгүй байчихлаа. За. Хана гата. Сэшний ногоо юм явах юм. Оо энэ ара кик юм ном бах шиг шүү дээ. Намаа хин ч олох хин ч олохгүй дээ гээ нөгөө бацаа энэ дээ нуугдчихлаа юм шиг. За найс. Тэнгу турф вар гинэ. Энэ бала тэнгүү нэрч бас хоорондоо байлдтай байх та. А хин дотор нуугдчих шүү дээ. За тэгэхээр чи төвд яаж онгоох юм? За түлхүүр энэ дотор л байгаа хэлхүүдээ бодвол Окуу энэчлээ энэ шайныхын газар нутгийг нь одоо харуулддаг хүнийх нь бүтгэл юм шиг шүү дээ. Эсвэл одоо дэлгүүр мэлгүүр. А энэ дотор аа юм уу? А энийг бодлоо таатах та. Яс. Энд чинь тэгээ заримдаа сайн бов, заримдаа муу дебаф өгдөг гэж сонссон. Сонссон ч гэж уншсан. Чукичи death remains elusive fear not deal нас яаж вэ надад гэсэн. Оо хэсэг хугацаанд бүр хизэж өгөхгүй болчихж байгаа гинэ. Би тэмдэг дэлгүүрийг нь олохгүй юм яасан сони юм гэнэ. Харин яасан сони. Некомата стайри wish I could afford some nether silver wine or even just some nether catnip. Сүнслэг catnip амаар байгаа мó. Чаа зарж болохгүй л бах та. Гэ надад ч үгүйсэн байхгүй л тээ. Хай. I see. За тэгвэл нэг хэрэний бүрэнд байгаа юм байна да. Энд дээр байгаа юм, энд байгаа юм. Демо гориак атта ё. Хаана? Бүр энэ дотор нэг юм уу? Нуу. А, тэр шүү дээ. Аа, окей, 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 окей.
さあ。ヤシロの鍵だな。かくれんぼを終わらせるぞ。What? いねえな。どこ行った？ねえ、ケイケ。噂の神隠しとかじゃないよね。энэ нэг алга хүүхдүүд алга болсон гэдсэн тэрнтэй холбоотой болов гэсэн магадгүй л юм. Эгүү бол зүгээр өөдөл яваад өгсөн ч юм бэл үү. Юу ч гэсэн хоёулаа тоглоомыг нь тоглоо болсон гэнэ. Аа ингээд дуусчихж байгаа юм шиг. За тэгмэн гол өөр газраас энэ ингээд үргэлжлүүлж явсаар байгаа. Тэгээд яванда ялт нэг алга болсон хүүхд мөхд олддог нэг тийм хүлэн болох юм шиг байна л та тий. Аа за бүр энд юм байна. Окей. За хэдүүлээ. Тинчээ хоёр юус гарцсан байна. За ойрхон бага дээр энэ шрайныг онголох ч юм. Flame beads. Ground level юм байна. Окей. Араас нь тачгэн толгойгоо ирэхэд сонсдгүй юм шүү дээ. Мэдмээр юм байна. Амор дуурсан да. Тэгээд нохоонуудад хоол өгдөг мөртлөө хөрөх юм уу? Муурнуудад хоол өгөхгүй. Энэ шорохгүй. Энийн нөгөөтөлд нэг юм. Ин юм уу? Аа, яаж сонин газар нөх. Flame beats. За энэ нэх хэрэггүй. Тэгээ гоо шинэ side quest нэгцэнгүү, which is fine. Тойроод угаас очих хэвээр газрыг маань тойроод байгаа юм байна. Энийг хийгээд а за инги энийг аавна гэж тооцоод энд чи гараад ирэ. За энэ ч түрүү хэдүүл нэлээ явсан шиг санагдаад байна те. За хаа нэгтэй за тэрнээс агроч байгаа шиг өвтэйхэн холхон байж хагаад. Тэрнтэй яг байлтгаж асуудал байлтгалаар ядаргаатай хамаг сум дуусчтэй юм аа. Зүгээр bullet sponge. Энэ юм уу? О морш. Pick up what? Харин тий? Oops, you seem to have Tsuchinoko. If you squint hard enough, better look elsewhere if you want to find Jink. Одоо Jink-ын Tsuchinoko олмоор ах юм бол сайн хайх хэрэгтэй дээ гинэ. Тааш тийг аваа явж байгаа юм уу? Юу вэ? Taxidermy crow. За эдрийг би дараа нь бүгдэрийг нь цоглуулна. За энд Jink-ын Tsuchinoko байгаа юм шүү. Сучиноко гэдэг нь юу юм бол одоо тийм муурны сүнс хүмүүс юм бах та. Гэхдээ муурны сүнс гэхэл чи хідүүлэнтэй чинь нөгөө дэлгүүрүүд таарлаад юм зараад байгаа гараад байгаа юм шүү дээ тий. Ой нара, энэ ч алам болч. Энэ яар. За, хүйт. Оро дуру. Энэ
Big Boy'd өөс ингэсэн амар битээ. Гүр. Ингээл босчихо. Хоёрхан байлаа. Окей. За Цучинокого авчаад тэгээ сайд квестэрэг. Ойн Jesus таач. Дэ ёш. Таромзе, ожизоосан. Жисо гэдэг нь юу гэсэн үг юм боллоо? Ер нь би яг энэ бичлүүдийг орлоод эхлэн гут комментэн дээр амар олон тайлбарууд орж ирэх байхаа. Наа чи ийм утгатай байг, энэ ингэдэг, энэ ийм учиртай байт ингээл амар олон хүмүүс яг ингээд энэ Японы нэг иймэрхүү соёлоодыг нь тайлбарлах болов уу гэж найдаад байгаа. За энд байсан ба сая. Окаосангасоо. Цучи no go гинэ. Цучи нока биш байна гинэ. Юу юм болоод ирнэ? Бүр олмоо санагдчихлаа. Зааж өөр Цучи нока энэ юу юм? Japanese sword. JT. Straw doll, taxidermy crow. А энэ араас бас Цучи нока. Амар олон Цучи нокагийн газар идэм байна. За тэгвэл яа. Дараа нь би нэг монтаж хийчих бүгдээрингээ яг нэг нэгээр нь олж байгаа. Угаас наашаа цааш гүүхэд аягүй амар тийм юмийн цоглуулахад аягүй амар юм аа ингээд map-ын дээр гард ирдэг болохоор. Хаа нь юу байгааг нь мэдэгдэхгүй ангааж аваа зүгээр хальт тааралтын готоо олж болохгүй яг ингээд тинчээ энэ байгаа шүү гэж гараад тавьчихлаа аягүй амар. За тэр юмтай ингээд орооцолт эсвэл байсан да. Яс юусэн. Манай одоо нөгөө нэг ажлын гад талбар дээрх ажилтан гоцтой нэг нэр өгөхөл ихэлсэн. Тэгээ энэ ч жоохон нэг тийм 100 яраа тал газар байсан л да. Гэтэл бид манай босс ерөөсөө таогоогүй. Угаас анхнаасаа л ийшээ ирэх өсгүй байсан юм гэнэ. Энд чи амьдрдаг нэг зүйлийг уураг ин л хөрөгцсөн юм шиг байна да гэнэ. Old wounds. За энэ газар ч та муу мэдээ гэж мэд сонсоодсэн юм аа. Одоо чаддаг чад одоо амжаад яадаг байж тээ ажлаасаа гардаг байж тээ гэнэ. Чадчихсан дараа гэх юм уу? За. Хай. А энэ газрыг одоо захин суудаг гэсэн лордын сүнсийг харсан гинэ. Одоо амар тийм шарт шуурганы үеэр өөрөх нь одоо доор зүтгэдэг гэсэн хүмүүс нь түүнийг алсан гэж сонсч ирсэн гинэ. За болсон уу? Заримдаа ингээд ирэж исэн баралж исэн олон ингээд юмнууд гараад ирэхлээр хаа нь юу байгаа нь ойлгомжгүй болчихоо. За энэ ч би нэг сүнс үлдээч гэх шиг болох юм. Аа энэ дээр байгаа юм байна. За энд бол ингээд юу ч аа энүүгээр дээшээ гарч болно. За жи энэ хэсгээр нь тэгтээ эхлүүлэн төртгөө юу байна. Аа за юу ч байхгүй байна. За дээшлээ. Нүгэ аваад яс олон сүнснүүд ээ. О сайн энэ хоёр сүнсийг авах. О энэ ара. What? Japanese sword. 10 дугаар зооны үеийн сэлэм гэнэ. Зүгээр л random lag юм уу та 50 мовертайгаа нэг сэлэм юм юунд барилгын юунд дэр байж идэг бас. За яаж дээшлэх вэ? Тэр үуч сая дээшээ гараа мухар байсан юм шүү дээ. За нэг доошлчих уу тэгвэл. За энэ дүүгээр. Тэр юмтай одоо битий зуралдаарэ.
гэх юм бол лорд гар одоо маань лорд гарч ий чамайг алчих шүү гинэ. За энэ л юм шиг гин тийм үү зурлдчих гэнэ. Муу урагч нохоноо. Зүү зүү гэж урагч нохоо олчих гэдэг. За энийг устгах гэж оролдоод тэгээд уурлуулсан юм шиг байна л да. За үуч гэсэн дуудаж гараж ирээд юм асууя да. Гүчи жинкнээс нэрнгээс дуудаж гаргаж ирэх гээд байгаа юм уу? Аан чулууг нь харлах хэрэгтэй гинэ. Нэрэ гэж юу? Мо тэнгүүд. Ай. Мо та нар муусан нохоонуудыг би үлдсэн гэж бодоагүй байсан гинэ. Аа болчлоо. Устгах хэрэггүй байла шүү гинэ. Тэгээ миний мана одоо миний герт дахиад одоо юм имх замраагүй байдал очиж зүрхэлж ийн гэж юу а нөгөө арена руу авчиж чам нани тайм слип юу цаг хугацаар урагшилж юу гэж энэ хуучин самурагийн гэрэл ах шиг байна да энэ ч нэг аимшигтай зүйл болсон болт одоо Итэн ман нэг үедээ айгуу тийм нөө сайхан сэтгэлтэй хүн байсан юм аа. Даач одоо тэдний түүний одоо доор нь ажилладаг хүмүүс түүнээс урваад. Тэгээ охных нь бүр ингээ хормийнх нь ёслын үеэр хүртэл болсон гинэ. Тэгээ битүү харамсалтай өгсөн бах та чаавс. Харин суд. Йой. Оо. What? Опа. Ухцсан уу? Оо, бүр левел нь юм хэлээ. 30 левел нь болтолоо. Монгол юм уу? Нууста заваарсан балиар урагч ноход. Ай нико орева катаки жа нэё. Уучлаарай нөхөр гэхдээ чи хүнтэй андуураад наа. Чамаг одоо өвчин золонгоос чи ангижуулах гэж битүү даяр ирлээ. За ингээл л оо тээ. Энд гэхдээ ингээд сайд квестэд ингээд сонирхолтой хөөрхөн өрхөн байгаад тах юм аа. Ано хитөө 裏切られた 恨みで悪霊になったのかな? Хин нэгэн одоо түүнээс урвсан болохоор сүнс ингэж зүтгэр болцсон байх та гэсч. Нийлээ итгэдэг байсан нөхөр нь л урвсан болоод гэсэн байх та. Одоо ингэ нуранда хутгалуулсан одоо иймэрхүү шархууд ер нь баг идэгдэггүй юм дөө гинэ. За энийг бас ичихв. За тэрнээс гадна хэдүүлээ одоо левел имждэг ба 30 та найс. Никума гата мата. За яач аа. За энэ хэрэггүй. Энд дээр юу байгаа тань? Доохондоо нэг сөрх юм алгатай. За энийг авчих. За цаана арах нь л үлдлээ. За бүр дөрвийг шийддэг болчихлоо. Гэдэг мата цэёк нарда. Би бүрийн дэлхийг баг эзэлчмээр юм шиг л мэдрэгдэж байна гэнэ. За энэ дэр гшиж байгаа давж гараад. Яага тэгэл яриадах шиг байна. За сүнсэт ушаач.
14,000 nice. Эдо байна. За ингэ сүнсүүд явуулсаар хагаад одоо ингэ нөхцөл байдал хамаагүй сайжирч шүү. Одоо мундаг ажиллаж байна. Ажиллаалаагаарай гинэ. 71,000. Дахиад л явуулчихлаа. За вэчээр тгүүл 20 таасан гэсэн үг. Дахиад л явуулна. Equipment дээр талисман за энэ хоол ундчтэй. За читу Одоо чаг үндэ нэг шухал шаардлагатай энийг одоо төрүүлж аав нөө гэсэн скил байхгүй болчихлоо. Дахиад улаан чэрэл болсон моднууд модыг одоо хортолцсон байна. Корпоратлцсан байна гинэ. Энэ анимашн орж байхад анимашныхан үеэр стагерддаг гүйч гисэн дамаж орд юм байна. Суу болгоомжтой байх хэрэгтэй. Оо би газар шидчих юм бол яах юм бол гэж бодсон чинь. Дэлбэрх юм болов гэж бод. За ин чи дөө. Аа, юу болоод байгаа юм? А гүлрүүн бодчихгоод ингэ сөхрөөд унаад өгд юм шүү дээ. Цэргэлж байгаа. Сап, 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 сап. За. Яттана. Сакураны кегареを 払うぞ. Дэше зүүн баруун доошо. Дэше зүүн баруун доошо. Яппари сакура ва коно иро да не. Үнэхдээ амар гоё моднууд энэ. Акаку нару но ва Аа Улаанбаатарт нэг иймэрхүү гоё мод зо тарьж болдгоо бах та. Тэгэл ургадггүй болов. Маагч мохо хүүтэн газар л та. Өвөлдө өгчт юм болов зайлал. Гэхдээ мод одоо өвөл өхнө гэж байт юм болов. Одоо байдаглах та. Бала бала юм бодоол. За за энийг. За нилэн дээшээ гарах юм байна. Митаке шокинг шопинг аркейд. Энэ газар юм бах та. Энэ гэхдээ гой годомж энэ яг нэг юу шиг. Хойш орд юм шүү дээ. Оо, жугаалгын лондромат шүү дээ. Айгуул дотор нууц шит байгаад орж болдог байш. За байхгүй л. Ой. Ноо нэг 19 тэнцээ чинь а юу вэ? Мишель Экспогийн тэнцээ л өнөө шинээр нэг голомжтой болсон ш. Тэрнтэй адилхан юм дээр мэртэл хөрхий энэ. За энэ дээр суугаад дэшээ гарах юм шиг байна. Энэ үртлээ бол болом уу?
Амар сонин байшин дээр гарс юу ч байдгүй бас. За яг дээвэр дээр нь бол овоо хэдэн сүнснүүд байгаа юм байна. Тэр ч дээ сандарч байгаа ах таг н хамаг сүнсүүдийн битээр хураасараа.